модны хулгай эрс нэмэгдсэн байгаа. Тэгэхээр хулгай модыг зарж борлуулдаг төвүүд бас оширсан байгаа. Тэгэхээр ойн тухай хуульд бол хариуцлагын тогтолцоог нэлээд чангатгаж өгсөн байгаа. Түүний нэг хэлбэр нь инэ. Тухайлбал эргэн аж ахуй нэгж мод модон материалын худалдаа эрхэлдэг аж ахуй нэгж гарал үүслийн гэрчлэгээгүй мод модон материалыг тээвэрлсэн тээврийн хэрэгслийн худалдааны төв газарт оруулахыг хориглож байгаа. Хэрвээ байнга оруулдаг хулгай мод зардаг байх юм бол ийм аж ахуй нэгжийн үйл ажиллагааг зогсоож тэр тоног төхөөрөмж хулгай мод материалыг нь хурааж улсын орлого болгоё гэдгийн залт мэрэгжлийн байгууллагуудаас орж ирсэн. Энийг нь ажлын гисэг хэлцэж яваад дэмжсэн байгаа. А хууль зүйн байнгын хороон дээр бид эрүүгийн хариуцлагатай холбоотой залтуудыг хууль зүйн байнгын хороон санал авч бас эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тодорхой залтуудыг зөрчлийн хууль нэмэлт оруулах тодорхой залтуудыг бас хууль зүйн байнгын хороороо явуулсан байгаа. Гэхдээ ойн хуульдаа бас хариуцлагын залт нь бас байхын зүйтэй болов уу гэж ажлын гисэг олонх дэмжсэн гэдэг л юм.